Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 5-р зүйлийн 1-р хэсэгт ерөнхийлөгчийн хангараг өргөх журмыг улсын хурал тогтооно гэж мөн Монгол улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 93-р зүйлийн 93-1-р хэсэгт улсын хурал шийдвэр гаргахаар хууль тогтоомжид заасан болон хууль хэрэгжүүлэхтэй холбогдсон аливаа зохион байгуулалтын шинжтэй асуудлын талаар хариуцсан байгууллага эрх бүхий албан тушаалтан саналаа ирүүлсэн бол холбогдох байнгын хороо хуралдаанаараа хэлэлцсэн санал дүгнэлтэд шийдвэрийн төслийн хамт нэгдсэн хуралдаанд оруулах бөгөөд нэгдсэн хуралдаан байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн холбогдох шийдвэрийг гаргана гэж заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооноос Монгол улсын ерөнхийлөгчийн хангараг өргөх ёслолын журам батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг санаачлан боловсруулж 2021 оны 6 сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Ухнаагийн хөрөлсөхийн тангараг өргөх ёслол хүн тэтгэлийн үйл ажиллагааны бэлтгэлийг хангах зохион байгуулах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын дарга 2021 оны 6 сарын 10-ны өдрийн 40-р захирамжаар улсын хурлын дэд дарга аюур сайхнаар ахлуулан байгуулсан болно. Улсын хурлын 1993 оны 40-р тогтоолын хавсарлалтаар батлагдсан Монгол улсын ерөнхийлөгч тангараг өргөх ёслолын журамд 1997, 2013, 2017 онуудад тус тус нэмэлт өөрчлөлт орж ирсэн байна. Журмыг шинжлэн боловсруулахдаа ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслол зориулсан цэргийн жагсаал явуулж байсан уламжлалыг сэргийх, улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргын Монгол улсын үндсэн хуулийн уг гихийг төрийн хүндэт харуулын хамгаалалтдор залах, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга төрийн тамгыг танхимд залж, тангараг өргөх ёслолын дараа буцаан байранд нь залах, мөн бүрэн эрхэн дуусгуур болж байгаа ерөнхийлөгчийг үдэн гаргах зэрэг зохицуултуудыг нэмж тусган журмыг шинжлэн батлах төслийг боловсруулсан болно. Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолын журам батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт асууж үг хэлээгүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдээ олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолын журам батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.